Оо, аймар шүү. Аа, гоё. Энэ бичлэг постлохгүй бол чи гайхаарай. Шүү. За, тэгэхээр guys, би яг одоо юу ямар чанга чанга дуу дуугараад байна. Би яг одоо Чингэлтэй MMA дээр ирсэн байна. Энд Солонгос руу тэмцээнээр явах дэлхийн анхны холимог тулаанаар долоон тамирчин маань бэлтгэлээ хангаж байгаа. Өмнөд Солонгосын Black Combat холбоонд тулалдах 7 улсын шилдэгүүдтэй 720 сая төгрөгийн өрсөлдөөнийг 7 шилдэг монгол тулаанч 4-р сарын 11-нд үзүүлэх болно. Энэхүү тулаанд хүн жингийн өрсөлдөөнийг үнэнхүү төлөөлөх бол байлдааны самбын дэлхийн аварга Баяндүүрэн 57 кг тулалдах болно. Харин дунд жин буюу 84 кг-ын жинд жужитсу мастер Гантулга тулалдана. Залуу араатан Бат-Итгэл 61 кг тулалдах бол 66 кг-нд MJ толбооны аварга Содомдорж тулалдана. Undefeated залуу Гантөмөр хөнгөн жингийн өрсөлдөөнийг чинээх бол хагас дунд жинд туршлагатай тулаанч Бүрэнзориг тулалдах болно. Долоон улсын шилдэгүүдэд тулалдах долоон монгол дайчдынхаа өрсөлдөөнийг зөвхөн View Live-аас албан ёсны онцгой эрхтэйгээр хүлээн авч үзээрэй. Тэдний эхний өрсөлдөөн өмнөд турш буюу Хятадын тулаанчид байх болно. Тэгээ хэдүүлээ одоо бэлтгэлд нь оролцоод би бас өөрөө бас ингээд бэлтгэл хийж үзээд хамтдаа ямар ч байсан Монголын багийн маань бэлтгэл ямаршуу байгааг хамтдаа харцгаая. Тэгээ хөлний хамгаалалт. Пүү, энэ чинь бас сайн хамгаалах юм уу? Юм мэдрэхгүй шүү. За, ингээл гайвч. За, шууд sparring, шууд хамгийн лага өдөр. За, өмсгөнөөсөө эхлээд өмсгөө халаахгүй мөргөлдөөд тий өөрөө байгаа учраас мөргөлдөөд урагдаад ядархаас эхлүүлээд их эрсдэлтэй учраас Миний хөмсөг яаж яхад их том хөмсөг болохоор талбай донтоо жоохон сайн халаахгүй бол сайн үрээд нэг мэдрүүлээд арьсандаа цочроогоод, за энэ доод тал нүднийхээ доод тал мөргөлдөөд хамгийн нимгэн арьснууд цус гардаг энэ хэсгүүд шүү дээ. За, хамраа үрээд дандаа ингээд санамсаргүй байдлаар чамайг мөргөлчүүл энэ чинь маш гоо сайхан шүү дээ бид нар. За, чихээ сайн халаагаад чихээ үрээд хугарчвал одоо чихэн дотор маань цус хураад тэр нь хатаад ерөнхийдөө нөгөө бөхчүүд яриад байдаг боовн чих гэдэг шүү дээ. Тэгвэл бүр гоё юм шүү. Уг нь хүмүүс айдаг шүү дээ боовн чихнээс. Аа, яг тэгээ нөгөө гоо үзэмж талаасаа жоохон муухай шүү дээ. За, эрүүгээ хөдөлгөөд эрүүнд ингээд гэмт цочроо өгчвөл ингээд өвдөд идэх байхгүй. Тийм ээ. Эрөө мөрөөгөө сайн халаагаад, за мөрнөөсөө эхлүүлээд мөрөө сайн урагш нь халаагаад одоо энэ хурууны үе хөлний энэ үенүүд чинь их Хуруу муруу чинь аягүй амархан бол. Одоо ингээд юм тий. Бэлэн өмсөд ингэж явж байгаад нэг ингээд хатгachад тулчих юм бол ямар зовиуртай байх билээ. Тийм ээ. Ер нь ялхуу хүчийг өөрийгөө асарнаа гэсэн бүх юм дээр халаагаад шөрмөснүүдэд цочроо өгөө тий. Одоо гэдгийг бид нар заал мааланд халаалтгүй тоглож байгаад нэг юм сэмэрчсэн шөрмөснүүдийг халаалтгүй огцом хөдөлгөөд тасрах магадлалтай болчихсон. Хөл дээрээ гоё ажиллаж шүлээ. За, сайн уу? Аа, мэддэг юм уу? Танд юм уу? Оо, намайг хэн гэдэг? Аа, за. Аа, Булчинтай баа тий. Булчинтай баа нарын газар хүрээд ирлээ. Жинхэнэ булчинтай баа нарын газар хүрээд ирлээ. Хоёр хөнгө хөл дээр ажиллаад мөрөн дээр хөл хоёр мөрөн дээр за. За. За, хөл дээр ажиллаад сайн шүү, ажиллаж шүү, гоё шүү. Аа. Аа, аймар шүү. Оо, гоё. Аа, төв. Аа, шүү. Аа, хүү. Алхан. Оо, аль шүү, гоё шүү. Ширээд. Сүүлийн 2 минут зогсохгүй шүү, яваад байгаарай, яваад байгаарай. Сүүлийн 40. Ажиллаад, ажиллаад. Цаг дуусч шүү, цаг дуусч шүү. Сүүлийн 20, сүүлийн 20. За болсон шүү, болсон шүү, амраа. За ингээ ажиллаад байгаарай. Гэц толгой, гэц толгой. Сүүлийн 10, 5, 4, 3, 2, 1. Цаг. А шууд босоорой, босоорой, босоорой. Босоорой, цаг дууссан шүү. За сүүлийн раунд Түшиг энтэй барах юм. Түшиг азаа орох. За. Аа хөнгөн яваар, гол нь хөнгөн яваар. Гол нь хөнгөн гоё. За, тэгэхээр guys, одоо анхны удаа спарринг хийх гэж байна. Ерөнхийдөө тулааны одоо бэлтгэл гэсэн үг. Тэгээд ямарсан яаж явах нь харцгаая. Надад ямар ч баримжаа алга яг үүндээ. Тэгээд ямарсан турш үзье. Юу болсноо харцгаая. Одоо азаатай тулалдах чи. За, азаатай яаж Азаа солгой өрөлттэй. Барилдаан маш сайтай, гар хөл хүчтэй. Тэгэхээр чиний давуу тал юу вэ? Тэн дээрээ ажиллана тий. Хүч урттай. Тэгээ аль болох барилцахгүй. Аль болохоор зайнаас тэгээ хоёр тал руугаа тойроод ер нь тор руу шахуулчихгүй. Тийм торон шахаад нөгөө барилцчихна. Тийм учраас аль болох центрлээд тэгээ хоёр тал руугаа гараад орчингууд нь ингээд хөл дээр ажиллаад ингээд бол. За. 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 Эхлээд зүүнээр зөрүүлээд ингээд тэгээ баруун. Ингээд за. Цохингуут гар дээрээ аваад буцахаас өмнө энэ дээр шууд. Шууд энэ. Шууд урд гараас. Ингээд энд онгойж байгаас энэ дээр шууд. Энэ юм уу те? Тэгээ шулуу. За. Нөгөө талдаа адилхан. Аа гоё. Аа гоё. За. Хоёр. Зүүн зүүн баруун. За. За жоохон амраа. За гоё болж байна. Үу ачаал аймар авч байна. Юу фитнесийн кардио. Яг жигээ чанартай кардио орж байна. Хөдөлгөөн, хараа, сонсгол бүх төрлийн мэдрэмж давхар ажиллаж байгаа болохоор илүү их ачаал авч байна. Гүйхлээр чинь зөвхөн гүйгээд л байгаа болохоор шал өөр кардио, хөнгөн кардио байгаа тий. Дүүж халаал дууссан чи ядарчлаа. За саяных шиг өшиглөдөө өнөхөө. Хоёр гараар ингээ хамгаал. А хоёр гараар ингэ юм уу? Нэг нь гадагшаа, нэг нь дотшоо. А тэгээ хөл буухаас өмнө зогсоо. За. Агаар дээр одоо бууж байхад наа ингээд хүрэг. Яг түрүүний цохилт бас яг адилхан байхгүй. За. Хорошо, хорошо. За сайн. Тэгээ ингээд дан бол ингээ авч байгаас ингээд хүмүүс одоо хөл авдаа. За. Ингээд түлхчих байхгүй. Толгойн урдаас толгойг ороод. Энэ хөлөө бариулсан хөл байгаа шүү дээ. Аль нэг тал руу гарах чинь. Тэгээ ийм толгойг дараад аль тал руу гарах нь толгойг нь түлхээ. Чухал юм байна. Би бол хөлөө бариулаад дууссан юм байна. Илүү юу байхгүй. Барилаа. Одоо тэгэнгүүт толгойг түлхэхэд энэ хөлөө ийшээ гарч. Энийг нуглаад ийшээ. Тэгээд наашаа эрэг тааснаас бариад наашаа эрэг. А ингэж. Эсвэл нөгөө тал руу нь ингэж түлхэх нь. Баяр хийж үзээрэй. Бол ийшээ эргэн. А тэгээд цаашаа доош. А ингээд дээр нь гарч байгаа юм шүү дээ. Толгойг нь доошоо дараад гарч. Одоо спарринг хийх жижиг шүү дээ. Тэгэхээр толгойгоо шаардлагатай дээрээс шүү дээ. Ингээ харна шүү дээ. Одоо сурсан юмаа хэрэгжүүлнэ. Тэгээ хэрэгжүүлж чадна харцгаая. Нилээн сайн орлоо. Нилээн чанартай халаалт орлоо. Уучлаарай, энэ миний сүүлийн бичлэг шүү дээ. Дахиж бичлэг постлохгүй бол битгий гайхаарай. Чингэлтэй дүүргийн спортын төвөөс намайг олж аваарай. За, одоо халаалт болсон манай тамирчин. Тэмцээнийхээ бээлийнд. За, одоо ингээд бүх юунуудыг шалгана. Тэгээд байцлын юм өгдөг. Юм ургадаг мургадах те өмсөг юм уу? Наадах сайн зүгээр. Ингээд ярьчихдаг. За. За, дараагийн бичлэг дээр хөхөрсөн байвал битгий гайхаарай guys. За. За, хараа ингээд цоожтой ринг рүү гарлаа. За, тамирчин орлоо. За, тамирчид. За. Fight! За. Энд. Зайгаа өрөөрэй, зайгаа өрөөрэй. А, шахуулахгүй шүү, шахуулахгүй шүү. Тойроорой, тойроорой. Эй, ой. За, босоорой, босоорой. Эй, сайн боссон шүү, за. Тойроод гар, тойроод гар. Тойроод гараарай, гараарай. Эй, гоё. Босоорой, босоорой, боссон шүү, боссон шүү. Аймар ядарсан. Нэгдүгээр раунд дуусчих. Хэдэн минут болсон? Аа, сая нэг 2 минут гарантай л. Жинхэнэ раунд чи хэд гэдэг билээ? 5-аар 5-аар 3 5. 5 минут ингэвэл үт. Нэгдүгээр раунд явсан. Одоо хоёр юм шүү гэдэг. Хүү, 5 минут өдр бол аймар юм байна. Юу, телевизээр үздгээс шал өөр юм. За, амралтын 1 минут дууссан. Хүү, ийм орно ёо. Дууссан. Гурван амьсгалаад. Гурван амьсгалаад. За, хоёрдугаар раунд. Тамирчид бэлэн үү? Fight. За. Хоёроо дээр нь шууд явчихчих шүү гэдэг. А, өөрөөсөө барилдаж болно шүү. Гэц толгой. Аа, болж чинь. Цочоо, цочоо. Аа, болж чинь, болж чинь. Тойроорой, тойроорой. Хоёр тал руугаа, хоёр тал руугаа. Яа. Аа, сайн хамгаалаар, хамгаалаар сугал зүг, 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 зүг. Тойроорой, тойроорой. Унд болохгүй шүү. Аа, босон шүү. Тороо ашигла, босон шүү. Босон шүү, босон шүү. Нааш тороо. Тороо зогсохгүй шүү. Хоёрдугаар раунд гэдэг ш дууслаа. За сая 2 минут явсан. За дебют тулааны сэтгэл ямар байна вэ? Яа чи мэргэжлийн хүмүүс гэж мэргэжлийн хүмүүс байдаг юм байна. Минут секунд болгон аймар удаан өнгөрч байна. Бид нар нөгөө Хабибыг хараад ингээд зүгээр шахаад идэм шиг харагдаад байна шүү дээ. Яг ингээд өөр дээр үзэхлээр аймар их энерги алдсан. Амралтын 1 минут яаж байна? Өө 13 амьсгалсан чинь л 1 минут дууслаа. Хааяа жоохон ийм бэлтгэл хийхгүй бол болохгүй юм байна. Азаагийн хувьд өрсөлдөгч ямар байна вэ? Дебютээ хэлээ шүү дээ. Анхны тулаан. Сүүлийн үед YouTube руу тулаан руу их орж ирж байгаа чинь. Аа тий. Тэр тэрнтэй адилхан одоо манай биш байна. Бид нар дээр одоо хонь тулааны мэргэжлийн концийн Окей, анхны спарринг хийсэн. Дөрвөн хүчтэй яртай, шармустай, байртай, юм юмтай байна. Тэгээд цаашдаа одоо ажиллана. Яг л ирээдүй байна уг нь. Тэгээ удахгүй Джек Полтой үзээрэй гэдэг. Удахгүй Джек. Сая ингээд хөл рүү дайраад ингээд ханаж шахаж байгаа шүү дээ. Тийм үед ер нь ямар юм бэ? Одоо ингээд ороод ирж байгаа шүү дээ. Энийн эсрэг одоо хаана ажиллаж яаж гарах вэ? Эхний ээлжинд бол нэг гарыг холбуулахгүйгээр. Тэгээд одоо энэ хоёр юм байхаар гар ингээд холбогдож байгаа байхгүй. Ингээд амархан гарч байгаа. Тэнгүүт гар холбуулахгүйн тулд яах ёстой вэ зэрэг? Нөгөө гар руу наалангаа ингээ хоёр өдөө одоо инхээр энэ гар орохгүй байгаа. Хороо ингээд ашиглаж. Гарыг холбуулахгүй. Тэгээд доошоо байх юм бол гарын доош нь дарна. А дээшээ юм байх юм бол хамаагүй татах юм бол хаашаа татаад ардуур ингээ холбоо авчихна. А тийм байна ингээ. Бас хэцүү. Тийм учраас аль болох доошоо. А тэгээ магадгүй толгойг нь доошоо дарах ийм юм маягаар хамгаална. Тэгээ нэг гарын контролж байвал ер нь сайн. Тийм байна. Яг хоёр гар хоорондоо барьчихаараа аюу хүчтэй. Ингээ холбоод авчих юм бол аягүй хүчтэй болчихно. За нэг хийгээд үзэх үү. За тий. За. А ийм одоо энэ дээр ингээд А ингээд толгой доош тий. Толгой гар доош. А ийм биш. А ингээд. За тэгэхээр guys тун удахгүй Солонгост маш том тэмцээн болох гэж байгаа тулаанчдын анхны дэлхийн холимог тулааны аварга шалгаруулах тэмцээнд Монголоос маань 7 тулаанчийн бүрэлдэхүүнтэй явж байгаа. Дасгалжуулагч Батгэрэл маань энд ингээ байж байна. Та тэр тэмцээний талаар дэлгэрэнгүй ярьвал. Одоо энэ Black Combat бол яг одоо орон орны шалгарсаа 7 орон орж байгаа. Тэгээ 8 баг гараад Солонгос өөрөө 2 багтай. Тэгээ сая Монголд бол 100 сорилт тулаанууд хийгээд тамирчин шалгаруулж аваад тэгээд 7-гийн эсрэг 7. Одоо Монголын ийм шилдэг тамирчид маань шалгарсан. Stop! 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 Тэгээд анхны тулаан бол 4 сарын 11-нд болох гэж байна. Ямар улсын эсрэг байгаа? Хятадын эсрэг Монгол гэсэн. Яа. Гал гарсан галзуу тулаан. Гал гарсан галзуу тулаан болох нэ guys. Тэгээд та нар 4 сарын 11-ний оройн 5 цагаас та бүхэн бүгд элсэндээ ойртоод энд байгаа хүчирхэг Монгол тулаанчдаа бүгдээрээ сэтгэл зүрхээрээ дэмжээрэй. За намайг Гантүрэн Баяндүрэн гэдэг Балиан самбын дэлхийн хошин аварга 7 эсрэг 7 тэмцээний 57 кг-ын хэмжээнд Монгол улсаа төлөөлөөд оролцоно. За сайн байцгаана уу. Намайг Баттэгэл гэдэг Black Cup тэмцээнд Монголын багийг төлөөлөөд 61 кг хэмжээнд оролцоно. Дэмжээрэй. Сайн байцгаана уу? Намайг Садамдорж гэдэг. MJ холбооны 70 кг-ийн аварга. Одоо энэ Black Combat-д Монгол улсын багаа төлөөлж 66 кг-д тоглоно. За бүгдээрээ сайн байцгаана уу? Black Cup тэмцээнд Монгол улсаа төлөөлөөд 70 кг тулалдах Эрхэм төрийн Гантөмөр байна. За хай Булчинтай холбоогийн фэнүүдээ наа Галсандоржийн Гантлаг гэдэг. За энэ тэмцээнд тасах 84 кг хэмжээнд төлөөлж оролцож байгаа. Тэгээд ийм барилдаан голцуу суурьтай ийм тамирчин байна. За сайн байцгаана уу. Өглөө орой өдөр энийг үзэх өдрийн мэндийг хүргье. Монголын хүнжингийн тамирчин Энхжингийн Үнэнхүү байна. Байлдааны сан бүхийн олон улсын хэмжээний мастер. Тэгээ одоо Монгол улсаа төлөөлөөд дэлхийн холимог тулааны одоо тэмцээнд оролцохоор бид хэд одоо бэлтгэлээ хийгээд бэлдсэн байна. Бид нар аль болох чадах бүхнээрээ хамгийн сайнараа тулалдах учраас сэтгэл зүрхээрээ бид энийг дэмжээрэй. Баярлалаа. Nice. Манай одоо тамир тулаанчид бол бүгд хэзээний нэг баг болцсон тий. Тэрнгүүрээр бол маш давуу талтай. Тэгээд ер нь ямар ч оронтой юутай ч таарсан бүгд үзэхэд бол бэлэн. Ийм гал цогтой дандаа ийм мундаг залуу тамирчид байгаа. Бусад тамирчны хувьд ямар ямар улс орноос оролцож байгаа лээ? За, бусад багууд гэх юм бол хүчирхэг мэдээж Солонгосын хоёр баг орж байгаа. За, тэгээ мэдээж Бразил, Япон, Америкийн нэгдсэн улс, за тэгээ Хятадын баг, Хятад, Монгол улс. Монгол. Аа, за. Евро Азийн баг маань их том баг байгаа тий. Одоо юу гэдгийг Узбек, Киргиз, тэгээд Дагестан баг. Аа, нөгөө барилддаг юу багчууд байгаа юм шүү дээ. Нөгөө багууд гэж ярьдаг тий. Багууд гэж ярьдаг уулынхан байгаа. Тийм байна. Тэгээ одоо эхний хоёр тулаан маань үргэлжлээд болцсон байгаа. Солонгос, Америкийн нэгдсэн улстай тоглоод тэгээ Солонгосын эхний нэгдүгээр баг нь ерөнхийдөө хасагдсан гэсэн. 걸맞은 선수 같습니다. 자, 한 번의 저격이 성공한 뒤에는 상대방을 바로 끝내버리네요. 아이제어 스나이퍼 Аа, за. Сая 28-нд 3 дугаар сарын 28-нд эхний тулаан нь болоод Бразилийн баг Японы багтай тоглоод хожигдоод. 하지만 그 이후 깔끔하게 두 번의 테이크다운을 성공시키면서 또 충분히 그 이상으로 만회했다. 10대 9 만장일치로 인한 승리는 무카이 루케 루케. Өөр хэлж ярих юм юм юу вэ? Ар гэрийнхэндээ мэндчилгээ янз бүр юу байхгүй. Аа, за эхнээсээ явж идэх үү? А, ээс биш өдөр юм. Манай нөгөө Сэлэнгэ аймгийн Баянгол суугаа ард түмэндээ дэмжиж байгаад нь баярлалаа. Тэгээ хүн очоод элгийг авнаа. За тэгээд бүгдд нь хайртай шүү гэж хэлье. Яг ч алгасч. Ямар их чи. Аа, тэгээд нийт дэмжиж тусалж байгаа арангаачуддаа маш их баярлалаа. Тэгээд нийт улаан сонирхож үздэг монголчууддаа бүгдэнд нь их баярлалаа. За тэгээ бид бүхэн энэ Монголоос 4 сарын 5-нд хөдөлж байгаа. 4 сарын 6-нд манай ээжийн төрсөн өдөр. Тэгээ ээждээ мэнд хүргэж чадахгүй явах гэж байгаа. Тэгээд энэ бичлэгийг үзэхээр ээж төрсөн өдрийн мэнд тэгээд үргэлж дэмжсэнд баярлалаа. Хайртай шүү. Ялалтаар бэлэг барина. Яа. Төрсөн өдрийн бэлэг ялалтаар бэлэг барина гэж шүү. За би Дорнод аймгийн Баян харьяа. Тэгээ манай би бол Буриад ястан. Тэгээ манай буриадууд намайг маш их дэмждэг. Тэгээ та бүхнийхээ итгэлийг алдахгүй улам галтай цогтой сайхан тулаанаар уулзах болно. Үргэлж дэмждэгт маш их баярлалаа. За тэгэхээр guys, та бүхэн Black Combat тэмцээнийг Voo-гээр шууд дамжуулж үзэх боломжтой. Та бүхэн Voo application-ыг болон шууд Smart TV-н дээрээ Voo application-ыг бас суулгаад та бүхэн Монгол баг тамирчдаа дэмжих боломжтой шүү. Description хэсэгт линкийг оруулъя. Black Cup тэмцээнийг зурагтаараа үзэхийг хүсвэл Mobi Home өрхийн үйлчилгээ болон Voo Smart TV app-ийн Voo Live цэсээс үзэх боломжтой бөгөөд вебээр үзэхийг хүсвэл Voo цэг мн-ээс хүлээн авч үзээрэй. 4-р сарын 11-нд Монголын багийн эсрэг Хятадын баг тулалдах тул яг одоо идэвхжүүлээд Монгол тулаанчдаа дэмжээрэй. Тэнгэр үүнийг хүсч бид биелүүлэв. За. Nice..